6 сараар буюу одоо тэр За манай улс санхүүгийн өргөтгсөн хөтөлбөрт хамрагдах үед олон улсын валютын сангаас Хуами орлогын албан татвар, бензиний онцгой албан татвар тэтгэврт гарах насыг уртасгах шаардлагыг засгийн газар тавьсан байдаг. За энэ дагуу он гарсаар татварыг шаталтайгаар нэмсэн боловч эргээд засгийн газар олон улсын валютын сантай тохирсон эдгээр асуудлыг дахин ярилцаж холбогдох яриа хэлцээрэй хийж буцаасан юм а. За энэ Монгол Улсын засгийн газар олон улсын валютын сантай харилцан ярилцаж тохиролцож болдгийн жишээ гэлээ. Ойлгомжтой бод. Ер нь тэгээ хөтөлбөр гэдэг бол анхнаас нь одоо хад чулуугаар хийчихсэн хэд бас биш шүү дээ. Энэ дэлхий өөрөө хурдан өөрчлөгдөж байна. Эдийн засгийн бодлого дээр бид нар харилцан ойлголцоод ярилцах зүйлүүд гарна. Зөндөл олон төрлийн хэлцээрүүд явагдана. Тэгэхээр энэ бол хад чулуугаар хийчихсэн ингээд хатуу хатаад самбар дээр өлгөөд ханд татчихсан тийм үг үсгийг өөрчилж боддгоо тийм зүйл бас бишээ гэдгийг би хэлээ. Олон улсын валютын сангийнхны тухайд өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн хөтөлбөрийн үр дүнд Монгол улсын макро эдийн засаг эрсдэлд өртөх магадлал буурсан ч эерэг үр дүн хадгалагдана гэсэн баталгаа байхгүй гэсэн юм а. За тухайлбал экспортын эрэлт огцон буурах, дэлхийн зах зээлд газрын эсний үн нэмэгдвэл Монголын эдийн засагт том зочрол болж болзошгүй. За тийм болохоор энэ эрсдлээ харгалзаж үзээ засгийн газар хэрэгжүүлсэн бодлогоудаа цаашаад үргэлжлүүлэх ёстой гэсэн юм а. За гэхдээ тэд хөтөлбөрийн эцсийн үр дүнг эергээр харж хүлээж байгаа юм байна. Дунджаар 2 сараар Ирэх 2 жил өнгөрсөн 1 жилийн шиг байвал бид их азтай байх болно. Хоёр талын хувьд өөрсдийнхөө хяналтанд байлгаж чадах, хийж чадах асуудлуудад гол анхаарлаа хандуулан ажиллах нь зүйтэй гэж үзэж байгаа. Засгийн газрын барьж байгаа бодлогод бид зөвлөмжөө өгч байна. Олон салбараас орлого бүрдүүлдэг асуудал дээр засгийн газар анхаарч ажиллах учиртай. Бид энэ чиглэлд зөвлөмж өгнө. Зарим улсад эдийн засгийг сэргээхийн тулд яг юу хийж чадах вэ гэдэг асуултынхаа зохистой хариг болоход хэцүү байдаг. Харин Монгол улсын хувьд жижиг эдийн засагтай учраас экспортын орлогыг нь дэмжиж эдийн засгаа хөгжүүлэх чиглэлд анхаарахад нааштай үр дүн гарна гэсэн өөрлөр хүлээлттэй байгаа. За түүнчлэн олон улсын валютын сан нийгэмд хүлээлт үүсгэж байгаа хүүхдийн мөнгөтэй холбоотой асуудал дээр эцсийн шийдвэр гаргаагүй гэсэн юм а. За харин засгийн газар хүүхдийн мөнгөний хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлд бусад донор орнуудтай зөвшөлдсөн гэсэн юм. За хэрэв зөвшөлдсөл амжилтанд хүрвэл 80% нь олгох чиглэлд анхаарч ажиллана гэсэн юм а.